За дээрэс нь худалдааны цогцолбрын одоо төлөвтэй холбоотойгоор нэг нэлээд хэдэн асуудлыг газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд бол тусгай сандаа ерөнхий төлөвлөгөөний газар өмчийн газар тавьсан боловч бас тодорхой сандууд нь бол тусгагдсан. Дэд үтцийн газрууд бол тусгагдсан. Тэгээд одоо тусгагдаагүй нэг хэдэн асуудлууд байна. Яг нь худалдааны цогцолбор өөрөө ингээд зураг төсөл нь ингээд гараад ирсэн зураг төсөлөөр бол одоо ажлын зургаар 100 орчим тэрбумын ийм зам талбай ажил байгаа. А гэтэл бол нийт одоо 12 мянган автомашины зогсоолыг зараад босох мөнгө нь 50 тэрбум төгрөг байна. 50 тэрбум төгрөг сохс тутаж байгаа. Анхын төслийг танилцуулж байхдаа би одоо нэг нэг бол яри тэргүүлэгчийн хурал дээр 2 сард бол нацаг дорж архитектор бол наа 4 сая төгрөгийн үн тариф баталж байхдаа наа зогсоолч юм уу сая төгрөгөөр баригдах зогсоол 3 саяны ашиг болно гэж хэлж. Тэр нь манай хотын дарга орлогч дарга үлгэж аваад тиймээ эндээс бид нар 30 40 тэрбум төгрөг босгоод яармгийн гүүрийн хос болгоно. Бараг л одоо өстө уулт олон замын зам барьна гэж ингэж явсан юм а. Тэ одоо сүүлийн үед би ажлыг хөндөж оройд явхад дарга нар юу гэж юм ихлээр байдрага наа чиний асуудал гэж. Би бодохдоо засаг даргын мөрийн хөтөлбөр нийгмийн эдийн засгийн зорилтод тусгсан их хурлаар батлагдсан Улаанбаатар хотыг 2003 онд төгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний хотын бодлогыг хэрэгжүүлж байгаа гэж болов. Сүүлдээ ингээд дарга нарын хаалгын уул наадах чинь ингэсэн арай буруу хэлсэн. Тээзүүгүй наривсан үнэлгээгүй бизнес төлгөөгүй. Тэгээ концепт бата дарга концепт нь бол өөрөө өөрийгөө санхүүжүүлнэ хэдэн тэрбум төгрөгчлөө орно гэсэн. Та энэ Улаанбаатар хотын санхүү эдийн засгийг хариуцж байгаа хүн ийм хариуцлахгүй юм гэж бодохгүй. Нийслэлийн төсөв бол нийслэлийнхаа мөрийн засаг даргын нийгмийн эдийн засгийн зорилттой уялдаж явдаг. Энэ Улаанбаатар хотын төвчл төвлөрөл агаар хөрсний бохирдол нийгмийн стресс одоо тэгээд энэ сууршилтайгаа холбогдсон хүний аюулгүй байдал амьдрах орчны аюулгүй байдал нь холбогд. Гэр хорооллтойгоо орон сууцтайгаа холбогдсон энэ асуудлыг хөндөд тавьж байгаа ийм ажил гэж ойлгож байна. Тэгт хүмүүс дараа зэрэг одоо манай төлөөлөгч нар ингээд энэ дэр дээр энэ сууж байгаа хүмүүс хөөш наадам дээр мөнгө тавьсноо тайвгүй гэж. Өнөөдөр бид нар 4 хоног л наадаг штеп. Тэгт 365 хоногийн хэрэгэлтэнд энэ амьдрал өрнж байгаа. Өнөөдөр Улаанбаатар хотын хүн ам арифметик прогрессөс өсч байгаа бол автомашин бол импорт бол геометрик прогрессөс өсч байгаа штеп. Энэ асуудлаа нэг цаг төвлөрүүлээ. Өшөө цааны албан бус хөдөлмөрийн эрхлэл татрын татраас одоо юу гэдэг гадуурх орлогч гэдэг маш олон имийг төвчлэх энэ ажлаа өөр эзэнгүүд одоо бүр үнгүүд үлдсэн хүмүүсээс одоо юу гэдэг бүхэл бүтэнтийн дүүрэг өрх хэмжээний дэд үтцийн техникийн нөхцөлөнд гараад ирсэн бүхэл бүтэн дүүргийн дэд үтцийг тэр нэг хуучин машин наашин цаасан болгодог хэдэн үнийг хармаа хсүүлж хот одоо тэр захилгаан дулаан цэвэрлэх байгууламж юм барьна үйл боломжгүй шүү дээ. Өнөөдөр одоо ханшийн зүрх зээлийн хүнд даруулсан одоо тэгээд эдийн засгийн хямрал нэрвдчихсэн хүмүүс энэ тэр хотын дэд төвийн тэр хотын төвийн одоо дэд үтцийг дүүрэг шиг дэд үтцийг бол тэр хүмүүсийн кармаас бид нар гаргаж чадахгүй шүү. Харин ч 3 гарын төвөөр бидэрт итгээд өгсөн хүмүүсийн одоо бид хүмүүс нь хохирох гээд байгаа байхгүй 10 сарын нэгэнд гэдэг нь одоо амжихгүй мөнгөгүйгээс болоод өнөөдөр гүйцэтгэж компаниуд бол маш их одоо дарамттай бага үр дээлэнд орсон. Нөгөө газрын дуудлага худалдаа 7 сард одоо хийгээд батлах ёстой хүмүүс нь ажиллаа ихгүйгээр юуг тайлбарж яах вэ? Одоо дуудлага үнэ хэрэггүй. Ямар ч бэлэн сайхан үгтэй. Тэгээд иргэдийн хурлын дотор засаг дарганы захирамжийг дуулал хэрэгжүүлэх ёстой байхгүй. Тэгэхээр нүүл ухаан яриад ийм юмнаас одоо энэ хотын чинь нэр хүнд энэ том том амлалтууд явж байна. Араас нь одоо ургаж гарч ирж байгаа нэмэлт налах гэдэг өнөөдөр яг л юм байна. 14 оны нийгмийн эдийн засгийн биелэлтэн дээр одоо чи налаахын одоо үйлдвэр технологийн паркийн инженерийн дэд бүтцийг барьж оглох тухай асуудлыг концессийн болон үйлдвэр технологийн паркийн газрыг барьцаалж дэд бүтцийг байгуулна гэж. Энэ одоо концессийн зүйл захисалт нэг ч үсэг алга биш. Энэ налаахын талаар дээрэс нь энэ газрыг барьцаалах хэрэг нь энэ тэр баярад байгаа юм уу? Баярагийн нэр дээр байгаа юм уу? Тийм ба ихэн байгаа мó. Тэгээ нүцгэн газар чинь
Одоо банк төгдөг шттэ. Дээр үл хөдлөхгүй барилгыг процент авдаггүй шттэ. Тэрнтэй л адилхан шттэ. Хот өөрөө бай баталгаа гаргаад энэ юм а явуулах ч юм уу. Ингиж явахгүй зүгээр нэг үйлдвэрийн газар байгуулсан. Тэгээд нэг налахын үйлдвэр технологийн парк гэдэг 8 хүнтэй төсөв үйлдвэрийн газар 500 мянган төгрөгөөр хүн оюунлаг одоо тэр мундаг залуучууд ажиллахгүй шттэ. Нэг л үлгийн салган тэгэл яг л одоо манай араас орно. Харин ч би одоо өөрөө риск тэгээд үнэхээр шалтгаан тавчаа зүгээр суул зөвхөн төвтөхгүй миний хувьд энэ Улаанбаатар хотын бас тодорхой хүмүүсээс амлалт авч гарчсан юм уу? Магадгүй ингээ би нэгд одоо энэ ажлыг нуулах гэж байсан магадгүй би өөрөө эрсдэлт оруулж байгаа. Одоо өөрөө карьер шийдүүлэх ч юм уу? Магадгүй шүүхэн аарлах татах ч юм уу? Маш олон юм тодорхой байх биш. Эрхцүүн дэмж зохицуулт байхгүй Улаанбаатар хотод хөрөнгө оруулах ямар ч эрхцүүн зохицуулт байхгүй. Хүмүүс ирдэг хөрөнгө оруулах гадна тотны. Та нар эрхцөө орчны тодорхой болгоч, иргэн төлөх хугацаа тодорхой болгоч. Тэгвэл би дотоодын компаниуд дулааны чи станцыг бариад үгүй, захилгааны чин татаад үгүй, өвлийн чин даланг бариад үгүй гэж. Энэ айгүй том бас боломж нөө цагтаад байна. А тийм энэ асуудлыг жишээ нь одоо бид концепт тусах ёстой л байхгүй. Тэгтэл одоо тэр нэг гүнтийн бодлоо ингээд одоо бодвол ихэлтэй бууж ирчихлээ том байцууд амьддаг байна. Тэг гүнтийн давааны цаашаа 7 км зам байна. Гүнтийн тийшээ 10 км замыг концессор нэг бод авчи. Өнөөдөр тэр сайн хийсэн 14 он 3 газар авч төгсөлт холбогд 3 газрын захимжийн гаргаа тараасын гаргаа зургийн нэвтлүүлсэн. Зургийн мөнгөний шийдээгүү. Хөрөнгө оруулалтанд тусгаагүй. Концессийн жагсаалтанд ороогүй. Өнөөдөр тэр өчнөө тэр Баянзүрхийн гүүрний шувуун фабрик болт сайхан замыг өнөөдөр тэр шувууны хидхэн өрх өндгөө аргалахын тулд тэр замыг өөр 50 хүн. Түл тэр замыг энэ хойшоогоо тэр эмээт нэмэлтээ юутай туулаагаарсан тэр замаа бид нар барих ёстой байхгүй. Түлийн 5 шарын төгсөл өнөөдөр зохицуулбар нээгдэг байхад 5 шар дээр төгсөлж шүү дээ. Тэгэд энийг жухлаар нэрмэхгүй тэгэд одоо мундаг мундаг юм аа байдрыг чиний наад асуудал бол гээд өдгөр одоо хаашаа юм. Одоо энэ юм эргэж хаалтаа ирэмбэлтэй зөвхөн зураг төсөвтэй лоббитай ажил яваад байна шүү дээ. За. Байдрага юу яа. Аа, наад асуудлууд бол тэгээ засаг дараадад асуудал тийм. Хурдтай нэг тамаа яах вэ? Засаг байж байгаа чи. Засаг дараадад тавьжгаад асуудлууд ирэхдээ олон хуулийн дагуу оруулж. Засаг даргаыг давж ямарваа нэгэн яг энэ ажхойс дээр бол хурд ямар нэгэн шийдвэр гаргахгүй. Тэнд дээр аягүй сайн яриач тийм. Тэгээ хурд болохоор ингээд өндөр дугаар яриад л болохгүй аа. Айл ал талаа бодож. Хана програмд зөндөө ойлгож байгаа. Гэхдээ дүрм дүрмгаа дагуу засаг дараагаар чихэн тоохгүй, ган төмөрийнхөө чихэн тоохгүй, батагийн чихэн тоохгүй. А бүр болохгүй бол тэгээ дараа нь хамт асуудал хурд авч гэсэн тийм.